За баярлаа. Ер нь бол улсын төсөв, төсвийн тодтгол хилцэгдэх үед бол сэтгэл бас төдийлөн ханамжтай байдгүй, дундуур байдаг гэж хэлж болно. А юуг нь хэлж байгаа юм бэ гэхээр энэ яролтой химжээ хязгаартай улсын төсвийг эмгтээчүүдийн гэж нэрлэгддэг боловч үндэ эмгтээчүүдийн биш нийгмийн суур харилцааг хүмүүсийн өдр тутмын амьдралыг зохицуулж идэг энэ одоо хүмүүсийн дэтгүр, дэтгэмж, хүүхдийн мөнгө, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудал, төрөх эрүүл мэндийн асуудлуудд бол бид нар төсөвдөр төдийлөн бас тодорхой хэмжээний шийдэгдэх асуудлыг шийдэгдэх мөнгүүдийг тавьж чаддгүй. Энэ маань ч бас энэ улсын хурл шийдвэр гаргах төвшөнд энэ эмгтээчүүдийн дуу хоолой тоо баг байдагтай бол шууд холбогддог. Нэг нь одоо бид нар өнгөц харахад тоо яриад байгаа мэт боловч энэ маань шийдвэр гаргах төвшөнд нөгөө яриад санаачлаад байгаа зүйлүүд маань хэрэгжихтэй шууд холбогддог эдийн засаг санхүүгийн асуудал байд юм аа. За энэ удаа бол нөгөө хүн шиг хүн гэдг шиг төсөв шиг төсөв орж ирж байгаа гэж би харж байна. Үнэхээр бас би нэг талаасаа талархаж байна. За юу вэ гэхээр хүүхдийн мөнгө бол зөвөө. Энэ бол ард түмний дунд, иргэдийн дунд маш их бухимдлыг төрүүлсэн, хүүхдүүдийг ялгуурлан гадуурхсан ийм одоо зүйл байсан гэж. Тэгээ засгийн газар энэ одоо бас үйлдэлээ анхаарч ингээ хүүхэд бүртээ хүүхдийн мөнгийг олох болсон бол маш зөв зүйтэй одоо ийм төсвийн тодтгол байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг мөн одоо оруулж ирж байна. За үүнээс одоо хамгийн чухал нь юу вэ гэхээр нийгмийн даатгалын багцхуулыг буюу засгийн газар өөрийнхөө өргөн барьсан энэ хуулийг шийдэх үндсэн платформо тавьж оруулж ирж байна. За энэ бол үнэхэрийн энэ удаагийн засгийн газар тэр дундаа одоо энэ сангийн яамны бол одоо алга ташч баярлах ийм том шийдвэр байсан. Яагаад 95 оноос хойш хэрэгжиж эхэлсэн энэ хууль ахиж одоо нийгмийн шаардлагатайгаа нийцэж өөрчлөгдөггүй юм бэ гэхээр ерөөсөө л эдийн засгийн тооцоол санхүүгийн асуудал. Энэ одоо чиглэл рүү мөнгө тавих гэсэн энэ чиглэл рүү одоо энэ улсын төсвөөс анхаарлаа хандуулах ийм л одоо хүчин чармайлт сул байсныг гэрчүүдээ. А энэ удаагийн засгийн газар бол энэ эдийн засгийн өсөлттэйгээ уялдуулаад нийгмийн салбар руу голдуу энэ удаагийн төсөв бол тэр чигтээ нийгмийн салбар руу чиглэгдэж байна. Өнөө эмгтээчүүд ингэж хэлдэг. Энэ бол Монгол Улсын засгийн газар энэ удаагийн том алхам гэж би харж байгаа. Тэгэхээр энэ төсвийн тодтголтойгоо уялдуулаад нийгмийн даатгалын багцлыг хэрэгжих үндсэн нөхцөлөө ууж оруулж ирж байгаа нь бол үнэхээр энэ талархалтай төсвийн тодтгол байна гэж харж байгаа. За төсвийн тодтгол дээр олон жил одоо настачуудын маань бас гондол байсан энэ одоо дэтгүрийн зөрүүг арилгана гэж байгаа. Дэтгүрийн зөрүүг арилгана гэдэг дээр бас л иргэд маань бас нэгдсэн зөв ойлголттой биш яваад байна. Ахиал одоо ажилласан хүн, насаараа ажилласан хүн ажиллаагүй нөгөө юуны дэтгэмжийн одоо дэтгүр авдаг байсан ийм одоо хүмүүс эргэл адилхан болох гэж байгаа болов уу гэсэн ийм одоо бас буруу ойлголт яваад байгаа. За энэ одоо дэтгүрийн нийгмийн даатгалын багц хуулиар буюу энэ төсвийн тодтоглоор хэдий чинээ урт хугацаанд ажиллаж хэдий чинээ мөнгө төлсөн тэр хэрээрээ одоо энэ өөрийнхөө дэтгүрийг бодуулдаг шударга тогтолцоог одоо бий болгож байгаа энэ хуулиндаа нийцсэн ийм одоо дэтгүрийн зөрөөг арилгах энэ зүйл явж байгаа юм шүү гэдгийг бас тодтогч хэлэх нь зүйтэй юм байлаа. Тэгэхгүй бол нөгөө 500 болгоод тэгштэгцэн шиг ахиад ийм юм явах гэж байгаа юм байна гэдэг нэг ийм уур амьсгал бол нийгэмд яваад байгаа. Тэгэхээр энэ олон жилийн бухимдлыг хагалж байгаа ийм том одоо төсвийн тодтгол орж ирж байгаа бол үнэхээр дэмжих штеп ийм зүйл байгаа маа. За мөн инфляцтай уялдуулж дэтгүрийг нэмнэ гэдэг бол үнэхээр энэ улс төрийн хувьд энэ удаагийн засгийн газрын шийдсэн одоо том алхам. А гэхдээ энэ маш их эрсдэлтэй. Би энэ талаар бас удаа дараа сангийн сайдд бас энийг бас яг хэрэгжүүлэх үед энэ амаргүй шүү. Тэгэхээр энэ дээр бас гадны орны туршлагуудыг за асуулт нь хариулах уу? А хариултсан дараа та тодруулчих тийг. За сангийн сайд хариулах уу? За. За нуужин гүшөөнд 1 минут нэмжгээе. За баярлалаа. Би хурдхан шиг нэг асуулт асуучаа. За энэ удаагийн төсвийн тодтоглоор бол гол зүйлүүд шийдэгдэж орж ирсэн. Би сангийн сайдаас асууя. За нийгмийн даатгалынхаа багц хуулийг цааш нь бид нар одоо ингээ хэрэгжүүлэхэд бас тодорхой хэмжээний шийдэх төсвүүд шаардлагатай байгаа. Тийм ээ нэрийн дансны 2 хувь байна. Дараалсан 7-г 5 болгох асуудал байна. Ард иргэдийн зүгээс хамгийн их хүлээлттэй байгаа. Эдгээрийн төсвийг энэ намар улсын төсөв өргөн баригдах үеэр ер нь оруулж ирэх юм төлөвлөгөө байна уу? Энийгээ яаж шингээж яаж бодож байгаа вэ гэдэг тодорхой асуултыг асууя.
За, ануучин гишүүн асуултанд хариулъя. Хин хариулъя. За, сангийн сайд болдын жоохон хариулъя. За, ануучин гишүүнд баярлалаа. Урам өгсөнд баярлалаа. Одоо ингээд бушуухан хуулийг батлуулаад авчих юм бол төсөв дээр 24 оны төсөв дээр юу хийх нь улмал тодорхой болно л доо. Гэхдээ энэ удаа тодтолоор бас нэлээдгүй юм шийдчихэж байгаа учраас хууль батлагдаад цааш явахад их амар болно. Сүрн ингээд тавигдчихэж байгаа гэсэн үг. Гэхдээ одоо яг хууль өөрөө яаж батлагдаж гарч ирэх нь тодорхойгүй байгаа учраас одоо шууд хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан сүрн тавигдчихэж байгаа учраас их амар болж байгаа л гэж хэлээ. За. За, одонгийн цогт хэрэл эддэр бат жаргалмаа.